Хаал дүүргийн зөвлөгөө цэцэрлэгийн багш Зиндавшин баг насны хүүхдүүдийг байнга ташлан зодддаг болох шүүхээс тогтоож 2 жилийн хорих ялгааны 1 жилийн хугацаагаар тэнсэ аргалцсан. Мөн 3 настай охиныг өмдөндөө шилээ гэж галын асуугаар түлж ташлаасан гих 113 дахь цэцэрлэгийн багш нэм цэцэгт 3 сарын хорих ялгаанаагад удааг байна. Гэтэл дахин цэцэрлэгийн багш 2 настай хүүхдийг зодож гэмтээсэн асуудал гарчээ. Сая сонгоны архи дүүргийн зэрэг таргаас мэдээлэл хийх үрээ те 99-р цэцэрлэг эрхлэгч 2 настай хүүхдийг зодож гэмтээсэн талаар мэдээлэлтэй. Энэ талаар та салбарыг бас удирдах байгаа үнэ хэлтэ ямар мэдээлэлтэй байна? За яг хүүхдийг зодсон талаар бол гомдол гаргасан юм байна. Гэхдээ яг багшуул хүүхдийг зодсон гэдэг нь бол нотлогдоогүй байгаа. Тэгээд мэдээж гэхдээ нэгэнт хүүхдийг зодсон асуудлаар гомдол санал гарч байгаа учраас цэцэрлэгийн эрхлэгчийн зүгээс бол багш нар бол тодорхой харгамжаа авсан. Гэхдээ багшуул бол энэ дээр одоо гомдолтой байгаа учраас би зодоог хүүхдгээ гомдолтой байгаа учраас шүүхтэнд нэгс юм байдалтай байж байгаа. Зүгээр засаг даргаийн гарсан мэдээллийг бол бид нэлээд нэгтэлж байна. Энэ онд хэд хэдэн цэцэрлэгийн багш нар за тэнсэ аргалзах ял захиргааны иргэн зөрчлийн гаргасан гэж хүүхэд зодсон гэдэг ял авлаа шүү дээ, тийм ээ. Ер нь бол хариуцлах хүлээлгэлээ. Ер нь цэцэрлэг эрхлэгч ер нь эрхлэгч багш ер нь хинч өсө хүмүүжүүлэгч хүүхэд зодсон тохиолдолд ер нь ямар арга хэмжээ авдаг юм бэ? Энэ тал дээр ер нь нийслэлийн боловсролын газраас ер нь ямар арга хэмжээ авч ажиллаж байгаа вэ? Боловсролын газраас бол хоёр чиглэл барьж байгаа. Үнэхээр одоо хүүхдэд гар хүрсэн байдгүй, хүүхдэд зодсон байдгүй ийм асуудалдаар бол бид нар хэзээ ч чиглэрэхгүй. Энэ асуудалд оролцож байгаа багш нарыг бол ажлаас шууд халах, цэцэрлэгийн эрхлэгчийг бол ажлаас халах хүртэл арга хэмжээ авах ийм зүйлүүд байж байгаа. We'll be right back.